Тоглоно л доо. Юу. Энэ дээр үзэн. Тэгэхдээ энэ бонус гэм гоё гоц. Аа, энийг авсан. Энэ хоёрыг амар beatbox хийж байгаа шүү дээ. Тоглоомд орж байгаа. Аа, миний хамгийн сайн тоглолт бол энэ дээр юм. Баггүй юу? Яг дэлгэр. No, хартаа зүсэн. Мэдэн. Дэлгэр юм бэ. Май. Хоёр kill. Easy, easy. Маа. Яаж зурагтан ороод ирчихв? Байж та. What the fuck? No, яг доллар би яасан. Ээ, дансын давуу. Та нар ямар энэ бичлэг 10 sub хүрэх юм бол энэ онойг нь гоё болгодог бичлэг оруулна. Оной гэж crossing. Оной cross edge-ээр ер нь бол тарилан амархан буддаг гэж хэлж болно. Энэ амархан. Дөрөвдөд алах боломж байгаа л даа. Тэгэхдээ аймар гоё cross. Я, би татсангүй. Ийм штэ. Нүү. Одоо энэ Йоо, яаж нэг нь алсан бол үр дүндээ авчих штэ. No. Оо, тийм Easy. Яа, надад долоохон төстэй. Харж юм та нар. Энийг харалтаа долоон төстэй байгаа. Нэг яагаад ингэж чи төрлөө сумаа олсон бол алах л л та. Тэгэхдээ алдчихлаа сумаа. Энд дуграад байгаа. Эндээс нэг хүн байна. No, манай баг яагаад дөрвөн хүнтэй байгаа юм бэ? Нөгөө алчаад өгчих юм аа. Тэ өргөл муу юм. Тэр тэр дээр гарч байгаа юм бол бараг алгана. Ихтэй юм бол. Наа. Аа. Тэр холоос аймар будаж чинь төхөө. 39 май. Аим тавьж байгаа амархан. No, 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 no. Wait, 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 wait. No, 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 no. Гоё юм бол би ална. Ямар суган би таны дотор харсан юм шүү. No. За гууж. Гууж байна. Тэгээд ёо, шгүй дээ. Ёо, ялчлаа би хоёр болчлоо шгүй. Ёо, ийм л юм да. Аймар авсан юм кросс. Одоо энэ бичлэг 10 sub, 10 sub..